Ерөөсөө миний хүү. Энэ баяр дээр найз охиныгоо аваад хүрээд ир. Би ч гэсэн нэг өдөр ингээл айл гэр болоод очих байх даа. Нэр нь Би сайн мундаг байсан уу? Угаасаа л хамгийн мундаг нь шүү. Одоо гэрийнхэн бүр бөөнөөр хүлээж байгаа юм. Ой, Намуна. Амжилт хүсье. Намайг Нанд Намун гэдэг. Чи энд юу хийж байгаа? Та хоёр чинь бие бинийгээ таньдаг юм уу? Таны шүү дээ. Үгүй. Миний мах чи ингээд дүүтэйгээ нэг тосны та хөр хөр хөр. Батнаа. Хоёр нэг цахимдаа болсон юм. Тэр өндөр юм. Чамаа олсон юм. Хөөе. Ее, ихчээ явж удаа. Манай гэрийнхэн намайг явуулахгүй гэж арай гэж нэг гарч ирлээ шүү дээ. Тэгээ зүгээр юм уу? Одоо зүгээргүй байсан ч одоо яа гэвтэй өнгөрсөн. Донгосч. Цагдаад дуудлаа шүү. Алдарсан эмэгтэй. Яагаад тэ тус болчих гэж бодсон биш. Гаж донтон болоо шаалаа. Чи ингэж юу болсон? Хүүхдийн шампунь саваас жоохон гашуун. Йоо, хэзээ ер нь эмэгтэй нь эрэгтэйгийнхээ араас уушлахгүйгаа яваад идэг байсан юм. Эмэгтэй хүн чинь үнэ цэнтэй байх хэрэгтэй байгаа үсттэй. Надаас бусад нь бүгдээр эрхчлээд. Танай ээж чинь чиний мууг үзэх гэсэн биш. Чамд хайртай болохоор л ингэдэг байх. Би ч гэсэн танай ээжийн оронд байсан бол ингэх л байсан. Чи ч гэсэн нэг өдөр ойлгох байхаа. Энэ хоёрыг хүнтэй сууж аз жаргалтай сайхан амьдрахыг харах л. Энэ охин биш л бол өөр хэн ч байсан яах вэ? Юу гэсэн үг юм? Чамд тэгэхээр таалагдахгүй байвал би ингээ явлаа. Угаасаа бие үнэлдэг эмэгтэй хүн хэнд таалагддаг. Аргагүй л миний хатнаа ийм ухаалаг охинтой суух ёстой доо. Чамтай учирснаас хойш уран сайхны кино 12 дугаар сарын 19-нөөс бүх IPTV-гээр. Үлгэрлийн арга би гаригтан дагаагүй болов. Йоо. Бүтээл ханаас тоо хамттай адгийн болов.